자, 안녕하세요. 한국에서 온 피부과 전문의 이상준이라고 합니다. 산바이츠카노 비 살롱스스 ирсэн. Намаг И Санжун гэдэг. Солонгосчууд тэр дундаа эмгтээчүүд нь арьс нүүрний гоо сайханд ихээхэн анхаарал хандуулдаг. Тиймээс ч Аз тэрд солонгос эмгтээчүүд гоо сайхнаараа маш их танигдсан байдаг. Тэр чинээгээр гоо сайхны эмс ажилтнууд их өгсөн байдаг тул залуу сайхан үзэсгэлэн төвлөлтөр байдлаа алдахгүй байхыг ихэд анхаардаг. Энэ удаа монголчууд та бүхэндээ уулзсандаа бид туйлих баяртай байна. Монгол солонгосчууд бид хөвх толбот нэг үндэстэй учраас цаашид ч гэсэн гоо сайханд анхаарах монголчуудын тоо нэмэгдэх байх гэж бодож байна. Та бүхэнд хэрэгтэй мэдээллийг хүргэж чадсан аж тустай семинар болох болов уу гэж бодож байна. Баярлалаа. Нэ, хамсанда. Anugaru Group Finders компани хамтарсан гоо сайхны эмс заллын семинар 2018 оны 5 дугаар сарын 13-нд 10 цагаас Corporate Зочид буудлын Улаанбаатар танхимд. Харилцах хутас 99.1 9278 8881 22-3.